Бичлэгт оролцох боломжтой нүү? Тэгчихэлтэй. Өнөөдөр Зарыгаа тань зориулсан урмын үгс гэсэн юм тогтуутай өдөр болж байгаа юм. Өөрийгөө цэцгээр баярлуул. Зары цэгийн мэн дээрх Brown Box гээд дэлгүүрээс танд ийм гоё цэцгийн баглааг бэлэглэж байна. За, ийм гоё цэцэг өгсөнд баярлалаа. За, гоё харагдаж байна гээд энэ бэлэг нь болохоор манай Зары эрэгтэй үнэртэй ус борлуулдаг. Бас яг адилхан бэлэг авсан юм байна. Хоёр найз залуутай юу? Байхгүй. Эрэгтэй найз байгаа юу? Байхгүй, агаадаа өгч. Тэгвэл ахдаа хайртай хүндээ бэлэглээрэй. За, энэ болохоор манай Зары дээрээс 50 мянган төгрөгийн gift карт байгаа. Зары гээд цахим худалдааны платформ эдийн. Ороод сонирхсон бараа бүтээгдэхүүнээ 50 мянган төгрөгийн энэ gift картаар худалдаа авах боломжтой шүү. Баярлалаа. Өөрөө оюутан уу? Оюутан. Хэддүгээр курс вэ? Одоо 3 дугаар курс. За, энэ яг бүр өөртөө тохирсон бэлгийн картыг авсан байна. Зары дээр эрэгтэй үнэртэй ус борлуулдаг дэлгүүр байдаг. За, энэ дэлгүүрээс үнэртэй усныхаа дээжийг танд бэлэглэж байгаа юм. Аа, за. За, gift картан дээр нь дэлгүүрийнх нь Instagram хаяг болон сошиал сувгуу Зары дээрх дэлгүүрийн нэрүүд нь байгаа. Ер нь Зары цэгийн мэн гэж мэдэх үү? Мэднэ. Худалдан авалт хийж ирсэн үү? Хийж байгаагүй. Худалдан авалт хийх үү одоо? Одоо энэ. За, сонирхоод үзээрэй. За, олон төрлийн гоё гоё бараа бүтээгдэхүүнүүд байдаг шүү. За, баяртай. За, сугалаад үзээрэй. Байж. Бэмбэс сугалаа. Үгүй, байж. Энэ сугалаа тэр надад татдаг. Ногоон сугалаа. Үгүй, за, улаан сугалаа. Өдөр бүр өөрийгөө эрхэлж байгаа. Оюутан уу? Үгүй. Бараг 10. Тийм үү? 10 жил юм уу? Найз охинтой юу? Ганц би. Манай Зары дээр гоо сайхны үйл ажиллагаагаар одоо дэлгүүрээ явуулдаг Skin Garden Mongolia гэдэг дэлгүүр эдий. За, тухайн дэлгүүрээс гоо сайхны бүтээгдэхүүн бэлэглэж байгаа. Ямар таахан бэ? Ямар амар. Байж та. Одоо Гурван өөр солих. За, баярлж байна. Баярлалаа. Баярлалаа. Ямар гоё. За, энэ карт аваарай. Ер нь Зары цэгийн мэн гэж мэдэх үү? Мэднэ шүү дээ. Йоо, мэднэ шүү дээ. Зараад. Мэдэх үү те? Худалдан авалт хийж үзээрэй. За, баярлалаа. За, баярлалаа. Амжилт хүсье. Гоё харагдаж байна шүү гэнэ. За, баярлалаа. Найз залуутай юу? Байхгүй. Иймэр эрэгтэй үнэртэй ус борлуулдаг дэлгүүр үнэртэй усныхаа дээжийг бэлэглэж байна. Хайртай хүндээ за аавдаа ахдаа бэлэглээрэй. За, баярлалаа. Манайх Зары цэгийн мэн гэж цахим худалдааны платформ. Тэгээ энэ дээр маш олон дэлгүүрүүд үйл ажиллагаагаа явуулдаг байгаа. 50 мянган төгрөгийн энэ gift картаар худалдан авалт хийх боломжтой юм карт өгч байна. Аа, баярлалаа. За, яг сүүлийн бэлэг нэг үлдсэн байгаа. Зары цэгийн мэн гэж мэдэх үү? Мэддэг байх аа. Энэхүү 50 мянган төгрөгийн gift картыг бэлэглэж байна. За. За, одоо Гоо Монголын бэлэг үлдсэн байгаа. Маш гоё бэлэг. Энийг ямар азтай айлын аавын ээжийн охин хүү авах нэ? Зары цэгийн мэн гэж мэдэх үү? Сонсч байсан. Зары цэгийн мэн гэсэн цахим худалдааны платформ Зары аппликейшн татуулж авъя. За, аппликейшнийг татаж авсан бол камер руугаа харуулчих. Аппликейшнийг татаж авсан шүү. Энэ болохоор манай Зары цэгийн мэн дээр үйл ажиллагаа явуулдаг Гоо Монгол дэлгүүрийн бараа бүтээгдэхүүний дээж байгаа. За, баярлалаа. Баяртай. Өнөөдрийн хамтарч ажилласан дэлгүүрүүддээ маш их баярлалаа. Хамтарч ажилласан дэлгүүрүүд Brown Box цэцгийн дэлгүүр, One Cent эрэгтэй үнэртэй усны дэлгүүр, Саруу Shop, Skin Garden Mongolia, Гоо Монгол дэлгүүрүүддээ баярлалаа. Дараагийн самрын байршил хаана байх вэ? Бүгдээрээ коммент хэсэгт саналаа үлдээцгээгээрэй.